бичлэгийг би Монголд хийж гин. Яа тэгэхээр би нөө Франц руу ажиллаар буюу хуралд суухаар явсан. Тэгээд яг ямар учраас явсныгоо нөгөө нэг интро хийж чадлаггүй шүү влогоо бичиж эхэлсэн. Тэгээд өмнөх аяллаа влогоос шал өөр байх болно. Ягаад гэвэл нэгдүгээрт бүх бичлэгийг өөрөө хийсэн. Өмнө нь нөгөө нэг даймитай хамт хийдэг байсан ч юм уу. Тэгэд ингээ ганцаараа ихээр шал өөр бас хэцүү. Өмнөх бичлэгүүдээс жоохон дотмог байж магадгүй. Тэгээд би нөгөө нэг хамтарч ажилладаг арт санхүүгийн нэгдэл компанитайгаа хамт ардаас одоо нийт 4 хүн энэ хуралд явсан байна. Тэгээд энэ хурлын нэр нь болохоор Global Dignity. Тэгээд энэ Global Dignity гэдэг зүйлийн талаарх ер нь мэдээллийг та бүхэн бичлэгнээс олж мэдэх хаа. Айгуу тийм өргөн цар хүрээтэй тийм сайн сайхан зүйлийн тийм төлөөх хурал байсан. Тэгээд дэлхийн маш олон орноос энэ удаагийн конференст нь хамгийн их улсаас хүмүүс ирсэн байсан. Нийт 56 57 хүн ирсэн байсан. Тэгээд including бүр Норвегийн ханхүү бас Бельгийн гүнж энтер ирсэн. Тэгээд ёо зүгээр л би am so blessed амар аттай ийм гоё мундаг дэлхийн лаглаг хүмүүстэй танилцаад ийм гоё хуралд суух боломж надад олцсон. Тэгээд намайг явуулж өгсөнд маш их баярлалаа. Тэгээ энэ бол миний анхны Европ руу явсан ажлын аялал байсан. Тэгээд энэ удаагийнх нь болохоор энэ Францын Annecy гээд хотод болсон ерөнхий хурлын талаарх бичлэг явуулна. Тэгээ part 2-т нь Парисын влог оруулна. Тэгээд бичлэгээрээ уулзъя. Одоо Парис airport дээр ирсэн байна. Бараг одоо өглөө 4-өөс гарч байгаа Монголын цагаар 11 болж байна. Одоо бүр дөнгөж дахиад тренер 2 цаг явна. Таксигаар дахиад 2 цаг явна. Тэгээ Парис airport дээр ирсэн байна. Одоо хурдны трен стейшн дээр ирсэн байна. Энэ ингээд тикет маань төөрж өгч дөө. Хэрэг маань ирсэн байна. Трен дээр хүнээс асуусан ч мөн байна. 8 дугаар вагоны 107 дугаар суудал гэд ингээ бичсэн байт юм байна. За манай өрөө угаалгын өрөө айгүй гоё өрөө байна. Хай 28 цаг явж ирсэн царай. Тэгээ өрөө нь айгүй хөрхөн жижигхэн дээврийн өрөө болохоор ингээд цонхтой. Орон ийм cute. Лоны цагаан уулзсан. Одоо буцаж олж хүн төрхөндөө 2 хоногийн дараа хүн төрхөнд орох гэж байна. Тэгээ манай breakfast болж байгаа хэсэг. Одоо буцаж орж хүн төрхөнд орчих гэж нөхөр. Ийм viewтэй байна. Зураг шиг л харагдаж байна дөө. За хурал маань 12-оос эхэлнэ. Тэгээ тэрнээс өмнө төр гарч гоё орчин тойронтойгоо танилцгаад тэгээд би гоё ийм гоё Монгол цамцсан байна. За гарч орчин тойронтойгоо танилцъя. It's nice outside. Жохон chilly. Oh my gosh. Энэ моднуудыг хартаа. Тэгээ энд ийм том уулар. Энэ байшин ямар ийм эртний байшин мэт. Тэгээ бид хэдийн байлж байгаа байшин бол гаднаасаа ингэж харагддаг юм. Гэхдээ ингээд аягүй жижиг харагдаж байгаа. Тойроод аягүй том. Тэгээ байшингийнхаа өргөн тойрныг утгагүй харуулнаа. 2 минут талахад ингээ лейк харагдаж байна. Тэгээ хэдүүлээ очиж үзцгээе. Энд гоё ногоочсон байна. Гэхдээ бас яг зун шиг дулаахан бол биш байна. Манай roommate. Hi. Манай ардын зугаалж гинөө. Гэтэ бид хоёрын одоо хурал ерөөсөө эхлэх арай болоогүй энэ бид хоёр орчин тойронтойгоо танилцгаад гоё явчлаад ойрхон ирсэн чи яг зөв ирэг дээр ирээгүй юм шиг байна. Гэтэ ерөөхдөө хавийг харуулчих.
Өдөр жоохон дулаарч магадгүй тий. Нилээ өдөр. Амар гоё. Гоё нам гүм. Хэрэг байна? Тэр байшингийнхаа нөгөө талд гараад ирсэн байна. Look how beautiful. Тэр нохог харьцаа. Манай нохооны хажуудтай баавга энэ да. Hi. Big boy. Peter сая нуурлуу амар холглохаа яваадсан чи. Ийшээ буугаал манайх эрэг маань байсан биш үү? My lunch is here. За бид хэд эхлэхэд бүгд ингээ өрөөндөө орж ирээ суудсан байна. За бид суудлаа эзэлсэн байна. Энэ газраас нь ингээд юу бэлтжсэн шээ. So everybody's still networking. And to strengthen local capacity. So the foundation, for instance, support friendship in Bangladesh and beyond. I don't want to be an emperor. That's not my business. I don't want to rule or conquer anyone. I should like to help everyone if possible. Jew, Gentile, black man, white. We all want to help one another. Human beings are like that. We want to live by each other's happiness, not by each other's misery. We don't want to hate and despise one another. In this world there's room for everyone, and the good earth is rich and can provide for everyone. The way of life can be free and beautiful, but we have lost the way. Greed has poisoned men's souls, has barricaded the world with hate, has goosed... Over the next 6 months to figure out, do we have the right MOU, do we all have the right dignity in this world? So this is a room of... Come back to us with ideas on... of thinking about covering the event in a different method. Just to give you a couple of examples of activities that we've done recently. За coffee break 10 минутын coffee break жоохон халуун юм уухгүй бол жоохон даарж явж цай ууя. Юу вэ? Видео камера. Хай гүний. За хэр болж байна? Зөндөө олон гоё шинэ санаанаас бид нар хаваад авчирч байна. Бид нар ч гэсэн Монгол dignity day хийдэг бас туршлага зөндөө олон санаанууд. Тийм гоё санаа орж ирсэн. Энэ хоёр манай хурлын хоол member харин өглөө намайг гүйжсэн чинь барьж авч хадчихсан. Та бүр гүйсэн юм уу? За хурал хэр болж байна? Хурал шиг л байна да. Нэг төрөө ихэмдэл дайны дэлхийн өдөр гээд 2009 оноос хойш Монгол зохион байгуулдаг тэгээд энэ удаа манай Уна хүний дөрөвч ургаа болроо хоёр Майамид болсон уралд оролцчихсан. Монголчууд бол эндээ ингээ манлаад явдаг. Энэ өдөр залуучуудыг улам олноор нь одоо энэ нэр төрийн асуудал
dignity гэж бид нэрт өгч байгаа. Монголчууд ч ноён нуруутай амьдрна гэдэг шүү дээ. Ноён нуруу гэхээр харцтай тэгээд бүхэлзээгүйгээд авахгүй юм байдлыг хэлдэг. Тэгээд тэрний яагаад ач холбогдолтой талаар болж мөрөө илүү ойлголттой авч байгаа юм бэ? Social influencer. Say social influencer талаас ярьлаа. Tell us where you from? I'm from Russia, and since 2012 I'm doing this amazing project called St. Petersburg, and I think that such projects are really changing our lives. Can you tell me what is dignity in maybe 1 or 2 sentences? For me, dignity is to treat people the way you want to be treated. And That's for a me good personally, one. why I'm doing this every year and this day, when we talk with children, when we actually invite them to think together, we are not telling them what is dignity, but we invite them to think together what it is, and along with dignity, many other vital components such as honor, respect, love, and so on. It's very important for ourselves to think about it, to not to forget that we are human and human beings, and this is a very important project, so join it and you will feel very, very good. That was a good one. Thank you so much. Hi, is it okay? So tell us where you're from. My name is Bhushad and I'm from Nepal. Nepal? And tell me what is global dignity in 1 or 2 sentences? Well, global dignity to me is about representing you to the degree which you want others to see you in the society. And it's more about the self-respect that you want to earn in the society, and equally the same self-respect that you want to give to others. That's dignity for me. Okay, thank you. Hi. Tell us where you're from and what is global dignity to you. Maybe in 2 sentences. I also found it, but I'm from it was very free. Colombia, but actually I'm based in France for about 15 years. For me, dignity is really having a life with equality for everyone, and really allowing people to feel dignified in the path in their lives in this world. So, and also I think it's about how we also enable dignity for others, not only for ourselves. It's really a concept that is beyond one ourselves as a person looking for our own dignity, but also how we enable dignity to other people. Thank you so much. Thank you, Valentina. You're welcome. Thanks so much. She's my table partner. These disenfranchised areas. But the fact is they're looking for it. За бид хэд одоо эхний хэсэг дууссан. Одоо амралт аваад оройны хоол 7-оос тэгээд дуусах нэ. Хоолнд орох гэж байна. Өсөж гин үү? Өсөж гин. Та бүрстэ гоё юм. Хоол идчихсэн. Франц. Сайн хоёроо. Хай. Дэлхийн хүмүүсийг гайхшруулаад явж байна. Монголчууд маань уу? Тэгээд тэр хэлсэн чи тэгээд шок байна. За уянгаа хичээс нэг юм асуучих. Global dignity-г 1-2 өгүүлбэрээр та юу гэж хэлэх вэ? Dignity гэж. Dignity гэдэг чинь монголоор орчуулахаар ноён нуруу жудаг гэсэн утгатай илүү болтгоо. Аха. Тэгээд ялангуяа одоо энэ үйл ажиллагаач нөгөө залуу хүмүүстд илүү их зориулагдах гэдэг шүү. Хэрвээ бид нар ноён нуруутай жудагтай байсан бол дэлхийн ертөнд шал өөр байна гэдэг өнөөдөр та нар зөндөө сонссон байна тийм. Тэгээд бид нар насанд хүрсэн хүмүүс тийм байж чадахгүй байгаа учраас бид нар dignity гэдэг ямиг өдөр тутмын хандлагыг авч хэрэгжүүлж чадахгүй байгаа учраас энэ дэлхийд муухай дэлхийд болохгүй байгаа бүх юм хүний нөгөө хувийн чанараас бий болж гарч ирээд байгаа. Тэгэхээр энэ залуу хүмүүстэд ноён нуруу хаана авах хэвээр, хинд байх хэвээр гэдэг асуултыг өөрсдөөс нь асуумаар санагдсан. Тэгээд хүн болгонд байдаг зүйл тэрийгээ чи өөрөө яаж хижээдэг, яаж тэтгэдэг, муу мухай юмар одоо муу бодлоор хар бараа үзлэр өөрийгөө тэтгэж тах юм бол тэр зүйл чинь илүү чамайг ингээд бүрхэж аваад чиний өдөр тутмын ажил амьдрал аз жаргалгүй эргэн тойрны өмсч болдог. Тэгээд илүү их өөрийгөө аз жаргалтай өөртөө шудраг, бусдад шудраг хандаж
сурахад нь туслах байгаа нэг хөдөлгөөн гэж ойлгодог. За баярлаа. Орой хоолныхоо өрөөнд ороод ирсэн. Okay, so tell us where you're from and what is a dignity for you? So I'm from Pakistan. I run an organization called Beacon House School System, and we are an organizational partner of Global Dignity. We have about 310,000 students. So we are quite a large school network. Our home market is Pakistan. We operate in a few other countries in the region also. So dignity is important for us, and one of the reasons that attracted me to Global Dignity in the first place is that we find that in schools around the world, there tends to be a lot of bullying, and that's something which is obviously not great for anybody's self-esteem or for their dignity. За 2 дахь өдрийн өглөө 2 дахь өдрийнхөө орлоо бит хоёр. Small country in West Africa and the link between Maghreb, North Africa and Sub-Saharan Africa. Сая группээр хуралцаад одоо coffee break. Өнөөдөр бүр дулаах юм гоё. За одоо өдрийн хоолнд орох гэж байна. Эхний сешн манд дууссан. Ланчтанд орохгүй. За Франц алдартай dessert cream brulee гэж үзэж байна. It's going down. It's going to be cold. But we're supposed to work, so. За өдрийн хоол маань иржээ. Hi, it's the last day. What do you think? I think it's not our last day of Global Dignity, but on the last day of How did you like it? I think it was amazing, and we still have some work to do to exchange our best practices and elaborate plans for the new year. And I hope that we'll be coming from here even more efficient than we are. That's why we gather here. Okay, thank you. To my teenagehood, to my early student lives, what I have used. За дахиад завсарлаж гин би тэд гадаа бүр аим гоё яг зон шиг. Тэгээд завсарлажаад дахиад нэг group meeting хийгээд миний артлахаар юм гоё. Group meeting хийчээд тэгээд цаг 30 минут амраад орой хоолн дээр дахиад жоохон яриа явуулсан. Тэгээд ерөнхийдөө 2 өдрийн маань конференс дуусж гин. Бүр маш гоё газар болж өнгөрсөн. Болж өнгөрлөө 2 хоног хурдан дуусж гин үү. Тэгээд маргааш өглөө аягуурт явж Geneva airport руу явж нисэх байгаа. Энэ бүр so beautiful. Би тэг цаг 30-ын завсарлагаан дээр ийм гоё газар ирж байж.
session. Look at this dog. Сүүлийн session 1 цаг. Тэгээд dinner time. This whole approach is what helps the journey from somebody who has completely lost a sense of self to finding herself and then negotiating. On the pressure to have global dignity, having this meeting near our lake of Annecy, in this place, which is very special for me because it was a family house downstairs, and my mother was in love with this house when she was a small girl, and so it's part of our dinner time. Hey guys. Oh my gosh. I can't wait to try. Ooh, gosh. Yamar энэ? Okay, за гүний. So, what did you like about this year's retreat? This year retreat, so it was my second time. I was first time in Oslo. My second time, I can see that we have more sense of urgency. It was, of course, beautiful place. I met you and 46 people. When was the last time you went? 2017. 17. Where was it? It was in Oslo. Oslo. At Crown Prince Haakon's home, and it was residence, and it was like crazy. But this time we are like all professionals. We're all equals. We're discussing what is the future of dignity, and you know, being from Uzbekistan, living in Finland, speaking Russian, living in Denmark, we are like trying. And there's so many international people like me, so we are one big family, really struggling to figure out how we can make dignity tangible, because it means something to me, it means something to you, it means something in all these different countries. Yes, yes. Okay, thank you so much. So, Guni, how's dinner? Good. Why not? Finger food noodles. Фонд нь гоё юм бэ те. Хэдийг л бол хэдийг идээлээ идээлэх юм байна. What's a global dignity for you? What's a dignity means to you in few sentences? Well, I think that dignity is the vehicle of positive change. It's the foundation of which we can build a better future. So let's use dignity and this that we all have in common. We all want our dignity to be recognized, to build a stronger and better world. That's what it's about. Thank you so much. So what did you like about this year's retreat? This year, the location? Well, we came here to France to discuss some of the pressing issues in our daily work when we work with global dignity issues. So one of them is how do we reach enough young people in our work, and how can we do it in an even better way? We've been discussing strategy and challenges and opportunities, and getting input from all these different people from around the world. And that's the strength of coming together. It's important, even though we can technologically connect around the year, it's important sometimes to come together and discuss these issues in person. We get, I think, a lot of energy from that, and new ideas come out of it, and we get a new direction. So that's good. Yes. Thank you for your time. Thank you so much. Okay, why did you start this movement, Global Dignity? We started this movement with Crown Prince Haakon and John Hope Bryan in 2005, because we felt that our world was heading towards a crisis of dignity, and now we are in a global mess around dignity
And we started this action where we go to schools to talk with students and with the students about what dignity means to them. And for us, the important point about dignity is that you have to see that every human being is equally valuable, and you have to treat each other from that foundation. So when you see that dignity, then you understand that you yourself are a valuable person. Actually, you have also an ethical duty towards yourself. So you can also not put down yourself. But then when you understand your own self-worth in a healthy way, then you also are able to see the same dignity in another person. And then you are able to treat that other person as a person with equal value with respect. Thank you so much. So одоо 3 дахь өдөр болцсон байна. Одоо Женевийн нисэх рүү таксигаар явах гэж байна. Юм паклаад байж гин. Өглөөний 7 цаг. Цанхаар юм гоё харагдаж байна. Зураг шиг байна уу? Last breakfast. So fun. Өглөөний цаагаа уудсан бид хэд явах гэж байна. Маш гоё 3 хоногийг өнгөрөөлөө. Хурал маань маш гоё болж өнгөрлөө. Зөндөө мундаг хүмүүстэй танилцлаа. Такси маань ирсэн. Бид нар зургуулаа нэг такси хууж байгаа. Тэгээд явах гэж байна. I don't want to leave. I'm going on vacation to Portugal. Амар шиглэх болохоор айр хүртэл явах гоё болчихжээ. Okay. Thank you. Take care. Okay, let's go. So our taxi didn't leave without us. Oh yes, it's Dustin. Sorry, we're gonna bother you again. It's 6 of us. Okay. So it's 5. We need one more. Did you like this year's retreat? Was it your first time? Yeah, it was the first time. How did you like it? It was productive, now I think I'm clear in my head about what am I going back and doing in Nepal. So yeah, it was really informative, and I would say it fulfilled 85% of my expectation. So it was good. Thank you. Бид хэд явсараагаад таксицаараагаад Женевийн аэропорт дээр ирсэн байна. Ийм гоё минттэй лимонтос чихэргүү ууж байна. Одоо тэгтээ Парис руу 1 цаг гисэн. Ажлаар явсан, тэгээд ажлын хурал маань бол дуусчихж байгаа. Одоо time for traveling. Ийм хол 30 цаг явж ирсэн болохоор хажууд хотоо үтцэн дээр штэ. Тэгээ одоо Парист 3 хоногийн өнгөрүүлэх гээд хүний бит хоёр excited. Гэхдээ нэг онцгүй юм болж байна. Бороотой байна. Парист бороотой байгаа гэсэн. Тэгээд юм үзэж чадах нь яах нь жоохон зотроол явах нь. Тэгээд байж байна. Excited. Check-in хийчлээ. Boarding pass авсан. Одоо check-in хийхээр явж байна. За бид хоёр одоо ачаагаа хүлээгээд сууж байна. Өөртөө буучаадсан чи ачаа маань ирдгүү. Тэгээд метрогоор буудлын руу авлаа. Эндээс 2 цагийн зайтай гэж байна. За ингээ миний Францын Annecy влогийг үзсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд тухайн үед явж байхдаас нөгөө нэг reaction сэтгэлээрөөсөө хийх тийм боломж олдог. Яг л амар ядарсан завгүй тэгээ явсан болохоор тэгээд ийм гоё хуралд ингээд дэлхийн өнцөг болон мөрөөс ирсэн мундаг хүмүүстэй ингээд туршлага хуваалцаад танилцаад аягүй networking болсон. Хүмүүс ерөнхийдөө Монголд болохоор 10 сард цаанаасаа өдөр нь товлогдоод нэг өдөр dignity-гийн өдөр болдог. Тэгин гут
10 жилийн хүүхдүүдэд ийм өдрлөг хурал лекц центр ордог. Тэгээд ерөнхийдөө дараагийнх тэр илүү өргөн цар хүрээнд хэрхэн хүнлэг байх талаар илүү гой зүйлүүдийг бэлдэж тэгээд хувь нэмрээ оруулах болно. Тэгээд хүний тэгш байдал, тэгш эрхийн байдал, эмэгтэйчүүдийн тэгш эрхийн байдал ер нь л миний зүгээр нэг хамгийн амархан үгээр хэлэхэд бол хүнлэг бөгөөд зөв байх гэсэн утга байгаа юм л да. Тэгээд хүмүүс нааг яаж хүлээж авсан бэ гэвэл өөрөө би яг үнэхээр диж хийдэг. Тэгээд social influencer, тэгээд YouTube сувагтай. Тэгээд ерөөхдөө social айгүй хэрэгэлдэг гэсэн чинь ерөөхдөө хүмүүс амар гоо хүлээж авсан. Яа тэгэхээр бид нарт ийм хүн хэрэгтэй. Залуу хүмүүс сүүлийн үед телевиз үзэх ойлцсон, сонин ном унших ойлцсон болохоор ингээд ийм social network ашиглаж илүү залуучуудад зөв үлгэр дуурайл үзүүлж илүү тэгж болох юм байна гэд маш гоёор хүлээж авсан. Би болохоор ингээд мундаг хүмүүс нэг би өөрийгөө ингэж хэлэл явах гэж бодож ирсэн чинь маш гоё хүлээж авсан. Тэгээд бүгдэнтэй холбогдох бүх зүйлээ үлдээсэн. Тэгээд холбогдно гэж тэгжсэн. Тэгээд сэтгэл ер нь маш өндөр байгаа. Тэгээ намайг явуулж өгсөн бас ардынхандаа баярлаа. Тэгээд Global Dignity-г улам өргөжүүлж улам гоёор хийх болноо. Баярлалаа.